Таны охин. Сайн. Айгүй гоё мөрөөдөө сууж явах юм. 40 мянгатай атмаа хүрлээ гэдээ өөрийгөө ингэ малгайгаа тавьсан. Мөрөөдөө сууж байхад бодол таслалаа ичих юм аа нэр. За, миний охин, хичээл номоо сайн давтаарай аа. За, давтаж. Хичээл номоо сайн давт, онц монц сур, айлын хүүхдүүд онц монц сураад байхад юм муунаас нь дутсан аа. Тэгээ чи муу зуу сураад аав маавынхаа чихмхийг халууцуулаад малууцуулаад авсан мэд үү? Тэгэхгүй аав. Аав нь өнөөдрөөс ихтэй шинээр амьдрнаа. Шийдсэн. Аа. Яаж гээч? Яах чам? Танилцах албанд зар өгсөн байгаа. Эхнэр авнаа. Өнөөдөр 2 цагаас 3 цагийн хооронд манай гэрийн үүдэнд баахан хүүхнүүд ирнэ. Тэр дундаас шилд сонгож байгаа заяаныхаа нэг олон чамд ээж, чамайг ээжтэй болгоно. Аава, надад бэр эгч байгаа шүү дээ. Ээ, миний охин, юу ярьж байгаа юм бэ? Бэр эгч чинь миний ч бэр эгч шүү дээ. Ер нь тэгээд ээж гэдэг хүн чинь өөр хүн байдаг шүү дээ. Чи ангийнхныхаа бодолтой ангийнхан чи юу гэж байна? Аава, ээжээ гэж чи тэгэхэд юу гэх юм? Аава, аава гэх юм уу? Аава, таалагдахгүй би ингэ шүү заа юу. А, миний охин, аль болохоор л ингэхийг бодоорой мэдэв үү? За, тэгээ хичээл номоо сайн давтаж бай заа юу. Аха. Мэдэхгүй чадахгүй юм байвал ааваасаа асууж бай. Аав нь ч гэсэндээ бас хүн юм чинь бас хааяа мэдэхгүй чадахгүй юм гардаг байхгүй юу? Бас олонний дундаас асуух юм болгоомжтой асууж бай заа юу. Танд уу? Өчигдөр би ёстой баларсан шүү дээ. Синус, косинус гэж дээрээс нь катангс, тангс гэж байдаг юм байл шүү дээ. Яана. Тийм шүү дээ. Би ажлынхантайгаа байхгүй гэж маргалдаад онигоонд орсон шүү дээ. Сүүлдээ бүр манай ажлынхан намайг хүрлээх юм болоод цаан чи катангс ирж явна гэдэг болсон шүү дээ. Яана. Нүдний уул насны онигоо нэр үхэн хөхтлээ өнгөрөхөд айгуу бол нөхөр катангс нь хүнлэг энэрэнгүй дарангуй юу гэх бол бараг тэгэхээр шахуу юм болсон шүү дээ. Тийм үү? Тийм. Аав, тэгвэл одоо хоёулаа чи би танаас нэг юм асуучих уу? За, асуу. За, тэгээ. Аава, А Б С гурвалжингийн В ол гэж байгаа байхгүй юу? Юу? А Б С гурвалжингийн В ол гэсэн юм аа. А В юу гэдэг байгаа юм бэ? А Б С гурван таны үзэлтэй. А В С гэж Ч биш, эс биш дээ. Ийм амархан юм мэдэхгүй чинь эс үсэг л байж дээ. Тэгэхээр ингэж байгаа байхгүй энэ гурвалжин мурвалжин бол огт хамаа байхгүй. Тэгээд тэгэхээр ингэж байгаа байхгүй А В С А В С А В С А В А В С авс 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 гэсэн үг байна шүү дээ нэр. Одоо ийм амархан юм мэдэхгүй тэгээд 7 дугаар ангийн хүүхэд гээд байгаа. Тэгээд хүрлээгийн хүүхэд гээд байгаа тэгээд удам судраа мэдэхэд яадаг хүн бэ чи? Аа, ёстой аймар амархан юм шүү дээ. Авс гэд. Аава, одоо би дахиад нэг юм асууж үзэх үү? За. Аава, би энэ хичээл дээр байгаагүй байхгүй юу? За. Тэгээ хараа тоон дотор үсгнүүд яваад байгаа юм аа. Юу? Тоон дотор үсэг яваад байгаа байхгүй юу? Аа, наадах чинь бол багшийн чинь алдаа юм шиг байна да. За, юу гэж нэг за Хараа хэл дээ. хоёр х дээр нэмдэг нь уу гэдэг байгаа байхгүй юу? Хоёр хэ нэмдэг нь уу? Оо, тий. За, нааш аваад ир дээ. Чи миний үед ийм байгаагүй л юм да. Хоёр хэ нэм. За, энэ хоёрын тоо бол байхгүй шүү дээ. Хоёрын тоо бол огт хамаахгүй. Хэ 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 о хэ о хэ хэ о хэ хо А, энэ буруу харуулаа бичсэн биш үү? Буруу харуулаа бичсэн биш үү? О хэ о хэ о о ухаа. Оо, энэ чинь айгүй амархан юм. Авэс авс охэ охо. Авс охо. Ийм амархан юм мэдэхгүй нэрээ. Тэгээд 7 дугаар ангийн хүүхэд тэгээд аав наадах чи 7 дугаар ангид биччихээд онц аваад явж байлаа нэрээ. Залуу цагийн дурсамж бодогдлоо. Ийм амархан юм уу? Тий. Авс уух гээд үү? Тийм шүү дээ нэрээ. За, тэгээд аавынхаа эзгүй ойгоор бэр эгчээсээ асууж бай мэдэв үү? Тэгнэ, тэгнэ, ааваа. Бэр эгч нь гэснээс бэр эгчээсээ буянтай хүн шүү дээ. Ямар бурхны зорог тойргоор бидэнтэй учирсан юм бол доо. Манай гэрэл хамаг гэрэл гэгээ амьдралын минь баяр баясгалан шүү дээ. Харин тийм ээ. Аава. А? Ой, бэр эгч. Оо, манай мó бэр эгч ороод ирлээ. Сайн уу, миний бэр эгч? Сайн уу, бэр эгч? Сайн сайн сайн. Сайн уу тань юм уу? Хараад байгаа ажил гэр гэл биднийг хамаг нуруундаа үүрч яваа хүн шүү дээ. Их чи нэг цай тавиад хоол идсэн үү? Идсэн. За, одоохон нэг цай тавиад одоохон. Чи бэр эгчийг хараад байгаарай. Нэг газар тогтно гэж явахгүй шүү дээ. Мөнгө ус шигэд ингэж явдаг хүн шүү дээ. Харин тийм За ээ. яаж энэ миний дүү? А, зүгээрээ, зүгээр. Ажил төрлөг гайгүй юу? Гайгүй, гайгүй. Угаасан цамц мамц өмсөөрөө эндүүцэн юм байгаа шүү заа юу? За. Би нэг ганцаараа нэг гэр бүл хүүхд шиг битгий лоодороо эргээд яваа. За. За юу? За, бэр эгч өнөөдөр эхлээд дүү нь шинээр амьдралаа. За. Би танилцах албанд зар өгсөн. Эхнэр авлаа. За. Охиноо ээжтэй болгоё. За болоо одоо энэ хүн таньтай шүү дээ. Нээрээ эхнэр авна гэснээс манай ах ирнэ шүү дээ. Ямар ах вэ? Яагаад нөгөө нэг цэрэг цагдаагийн газраар олон жил ажилласан. Яана. Хавга. Яана өнөөдөр ирэх юм уу? Энэрлгүй хорвоо. Ээ бурхан минь. Ямар сайнтай л энэрлгүй хорвоо гэдгийг шүү Харин тийм ээ тийм би мэдсэн шүү дээ. Тийм шүү дээ. Ээжийг бүр 72 суулгаж ирсэн шүү дээ. Тийм аймар хүн шүү. Хойдны ирээд буцахдаа за хүрлээ чи хойдын ирэхэд авгаа аваагүй байгаад үзээрэй. Чамтай. Хатуу ирнэ шүү нөхөр. Тийм шүү дээ. Одоо авгайгаа Би авгай мавгайгаа авлаа. За дэмжиж өгөөрэй. Тэглээ тэглээ. Чи тосолсон гутлаа өмссөн биз дээ. Биш л доод оргио яваад байгаарай. Миний зүгээр хичээл гайгүй юу? Гайгүй. Би л нэг аав ээжгүй гэсэн чи битгий янз бүр оргио яваад байгаарай мэдэв үү? Их чинь байхад бэр эгч нь байхад болно шүү заа юу. Эгч чинь ээж оронд ээж болж чадна за. Бэр эгч одоо би танаас нэг юм асууя тэгэх үү? За тэг тэг. Бэр эгч араа надад гэдэг үгийг долоон ц ялгаж ялга гэсэн баг. Амархан штэ. Надаас надаар надаг надга минь надга маа байхгүй. За за за. За за. Бэр эгч одоо нэг юм асууя. Юу вэ? Бэр эгч араа үлгэр зохиож ирсэн баг бид нарыг. Үлгэр бэлэн үлгэр болдгоо юм уу? Болно шүү дээ. Нэг ийм бэлэн үлгэр байдаг штэ. Хоёр шоргоолж явж байгаа нэг нь тэрсэн тэгэл усандаа очичдөг байхгүй юу? Нэг шоргоолж нь гахаан дээр очиэл гахаа хаа хялгаж өгөөч хялсаар би дээш тунд найзгаа аваръя гэдэг. Гахаа тэгсэн самар авчир гэдэг. Модон дээр очиж модон самар гоо самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгаж өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдэг. Мод чи хэрээг зайлуул гэдэг. Хэрэг модон шалгаж мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад өндөг өгнө хялгаж өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдэг. Тэгсэн чинь хэрэг чи өндөг авчир гэдэг. Дахиад дээр очиод дахиад өндөг өгч өндгийг би хэрээнд өгнө хэрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгаж өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдэг. Тэгсэн чинь дахиад будаа авчир гэдгийг. Цөөрөм дээр очиод цөөрмөө будаа гэж будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгаж өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдгийг. Цөөрөмд чи хулганыг зайлуул гэдгийг. Хулган цөөрөм зайлуул цөөрөм надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгаж өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдгийг. Ойлгосноо? Тэгсэн чи муур тэгсэн чи сүү авчир гэдгийг үнэн дээр очиод үнэ сүүгөө сүүг би муур өгнө муур хулганаас одоо хулган цөөрөм надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдгийг. Тэгсэн чинь үнэ тэгсэн чи тэгтээ өвс авчир гэдгийг. Хүн дээр очиод хүнгээ өвс өгөөч өвсийг би үнэнд өгнө үнэ надад сүү өгнө сүүг би мууранд өгнө муур хулганаас одоо хулган цөөрөм надад будаа өгнө будааг би дахиад өгнө дахиад надад өндөг өгнө өндгийг би хэрээнд өгнө хэрээ модоос мод надад самар өгнө самрыг би гахаанд өгнө гахаа надад хялгас өгнө хялгасаар би дээш тунд найзгаа аваръя гэдгийг. Йоо ёо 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 ёо. Ёстой гоё бэр эгч. Тэгээ амар сайхан та жаргадгийг энэ уу шиг уурлаж байгаа байхаа. Яасан? Хамаг хийг нь гаргаа ирчлээ. За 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 за. За болсон уу тэгээд за тэмдэглээд авчаарай. Та нар энэ арзайтгаа янзалцахад яадаг юм бэ та нар ч? Ахмахтай хэлэхгүй яасан юм бэ? Аав мааваараа янз тэр тогны утсан чи хүрвээ чи. Чи тогон цохинд чамаас юу ч үлдэхгүй шүү. Энийг ядаж чааш атерик байна уу? Байхгүй шүү дээ. Би өөрөө чаашлуулахаас яана. Яах юм бэ? Тогон цохиулах хэвээр аюултай шүү. Бэр эгч. Яа хэлээд байсан шүү дээ. Хэлээд байсан шүү дээ. Хэлээд байсан шүү дээ. Тогон цохиулваа гэдэг ах чинь. Йоо ямар аймар сонин болчихвоо. Би хаана байна? Эгч нь хаана байна? Гэртээ байна уу? Яана нөө солонгосын кинонд шиг санах төхөөрөмж маань эвдэрч үү яаж вэ? Юм санахгүй байх. Эгч нь очиод сайн нөө тогноос барьж гахаа гарч сараа юу яриад байгаа юм бэ? Юу яасан байхгүй ямар тэнэг юм бэ? Эгч чинь зүгээрээ зүгээр санаа зоволтгүй. Би зөв зүгээр яасан байхгүй юу? Яахгүй чи яваад атерик авах чи дахиад гарч өндөг өгөөд юу яриад байгаа юм? Юу солиороод байгаа юм? Яана эгч чинь бүр толгойд үлгэр холилдоод байна эгч чинь. Эгч чинь зөв зүгээр чи чи худлаагүй намайг үнэнээс асуугаарай юу яриад? Юу солиороод байгаа юм? Эгч чинь аймар тэнэг болчихлоо. Би эмч дуудлаа яа. Эмч хэрэггүй эмч гаднаас дахиад гахаа хоёртой ороод ирлээ. Йоо аймар тэнэг болчихлоо эгч чинь. Эгч чинь зүгээр одоо эгчээсээ битгий эгч чинь зөв зүгээр чи эгчийгээ харалта зөв зүгээр байгаа ч чи надаас будаа авах уу? Юу яриад байгаа бэ? Юу сажаараад байгаа юм? Ямар тэнэг юм бэ? Юу эгч чинь зүгээр аа? Та одоо тайвширч чад өөрийгөө гоё өөрийгөө тайвшруулъя. Би их тайван байна. Би тогон цохиулаагүй. Би их сайхан хүүхэн. Би гүнж юм байна. Эгч чинь одоо зүгээр зүгээр. Тайвширсан уу? Одоо тайвширч эгч чинь чи шалгасан ч болно. Эгч чинь зөв зүгээр тий. Зөв зүгээр. Эгч 3 3 хэд вэ? 3 3 9 гахаа юу юм? Одоо миний дөө эгчийгээ уучлаарай. Яана эгч чинь өстой аймар тэнэг болчихжээ нээрээ. Оо энэ чи гаднаас нээрээ хөөрхий миний юм уу? За гахаахаа ялгсаа өгөөч. Гүй гүй гүй. Ханиа гүйтлээ өгөөч. Юу яриад Миний хань тогон цохиулаад найз аймар тэнэг болчоод байна арай. Аймар тэнэг болдго юм биш түн тогон цохиулгаар. Чиний наа ус толгой чи яасан За яг бай сүүлийн үеийн загвар сүүлийн үеийн загвар. Хөдөө бариад та. Йоо би бурхнаас гуйж бурхан минь надад сайхан хань хайрлаач. Бурхан надад хөөрхөн бүдүүн хань хайрлаа. За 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 за. Юу яриад байгаа юм? Яг бай тогон цохиулаад. Ой. Усыг элдэр. За би усыг элдэр. Хүү хүнс ус. За тэгээ би одоо юу толгой эргээд аймар тэнэг байна. Би бүр тавьснаа мэдэхгүй байх штэ. Яа ямар тэнэг юм.